За шүү их өдрийн амлаг айлтгуулж үзчихлээ. Тэгэхээр хууль санаачлагчаас нэг асуулт байна. Улсын их хурлын гишүүн төрийн бус байгууллагын сонгуульд албан тушаалыг хавсарч эрхэлж болохоор буюу нээхээр хуулийн төсөлд орж ирсэн байгаа. Тэгэхээр аливаа хуулийн төсөл бол үндсэн хуульд нийцэх учиртай. Үндсэн хуулийн 23 дугаар зүйлд улсын их хурлын гишүүн бол нийт иргэн улсын ач сонирхлыг эрхэмлэн баримтлана гэж заасан. За мөн 29-р зүйлд улсын их хурлын гишүүн ерөнхий сайд, засгийн газрын гишүүнээс бусад хуулиар тогтоосон үүрэгт нь үл хамаарах ажил албан тушаал хавсарч болохгүй гэж заасан. 29-р зүйлийн 3-т энэ бол шин зүйл байгаа. Улсын их хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ өргөсөн тангаргаасаа нэцэж үндсэн хууль зөрчсөн бол түүнийг улсын их хурлын гишүүнээс нь эгүүлэн татах үндэслэл болно гэж. Өөрөөр хэлбэл улсын их хурлын гишүүнийг эгүүлэн татах үндэслэл нь өргөсөн тангаргаасаа нэгтсэн байх асуудал болж байна. Бид сая хэдхэн өдрийн өмнө цоошин үндсэн хуульд заасан тангараг өргөсөө. Тэр нь авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байна гэдэг тангарыг өргөсөн. Энэ бол урд нь байгаа. Улсын их хурлын гишүүн төрийн бус байгууллагын сонгуульд албан тушаалыг хавсарх нь ашиг сонирхлын зөрчил болдгоо. Өнгөрсөн парламент дээр улсын их хурлын 76 гишүүн 300 орчим төрийн бус байгууллагын даргын албан тушаалыг хавсарч эрхэлж байсан. Төрийн 3 наадмын холбоотойсоо эхлээд сур харва, морь уяачдын, үндэсний бүхий гэдгээсээ эхлээд спортын холбоот, за мөн өөрсдийнхөө нэрээр сангууд байгуулдаг ийм асуудал бол хатгаатай байсан. За нутгийн зөвлөлүүд бол одоо угаасаа нийтлэг байсан. За одоо улсын их хурлын гишүүдийн хариуцлага бол нэлээд нэмэгдэж байгаа. Сонирхлын зөвлөлөөс ангид байх асуудал бол эхний өдрөөсөө эхлэх учиртай. Янз бүрийн өөрсдийнхөө нэрээр сан байгуулж элдв, хандив авдаг, мөнгө угаадаг ийм асуудал урд нь бас яригдчихсан. Энэ бол улсын их хурлыг өөрийг нь бас цэвэр тунгалаг байхад их чухал ач холбогдолтой. Ер нь буруу зүрээр явжгаад гишүүд маань их хурлын гишүүнийхээ бүрэн эрхийг хэрэгжүүлсэн гэхээсээ илүү тухайн төрийн бус байгууллагын сонгуульд ажил албан тушаалыг эрхлэх явцдаа авилга албан тушаалын гэмт хэрэгт орооцолдох, барьцаалагдах, шалгагдах ийм одоо үндэс зүйр бол нэн их байна. Нэг иргэн 1 сая төгрөгийн хандив одоо зарцтай холбоон гэж өгөөл. За энэ төгрөгийг юун зарцуулсан байгаад нөгөө улсын их хурлын гишүүд чинь шалгатна. Энэ үсээд байх зүйл бишээ. Төрийн бус байгууллагаар дамжуулж мөнгө угааж байгаа гэдэг үндэслэл манай улсыг саарал жагсаалтанд оруулах нэг үндэслэлийн бас нэг болж байгаа. Төрийн бус байгууллага гэдэг бол иргэний нийгмийн байгууллага. Улсын их хурл гэдэг маань төрийн эрх барих дээд байгууллага. Төр нь нэг гартаа төр бариад нөгөө гартаа иргэний нийгэм болж хоёр нүртэй явах боломжгүй. Ийм боломжийг бол үндсэн хуулиар шинэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр хаасан гэж ойлгож байна. Тийм учраас энэ орж ирж байгаа заалт үндсэн хуульд нийцэж байгаа юу гэдэг асуултыг хууль санаачлагчаас асууж байна. Баярлалаа. За хууль санаачлагч аюул сайхан гэсэн асуулт байна. За Монгол улсын үндсэн хуульд бид нэмэлт өөрчлөлт оруулсан. Ингээ өвчин төгөл төр хэрэгжиж явж байгаа. За ингээ үндсэн хуулийн хэрэгжилт бол одоо ингээ хэрэгжиж явж байна. За нэмэлт өөрчлөлт оруулахаасаа өмнө муу ялгаагүй одоо нэжил зохицуулалтууд байсан. Улсын их хурлын гишүүнийг одоо хавсарч ажил болохгүй ажил албан тушаалын асуудал бол явж ирсэн. За энэ бол бас оронтооны болон тэр байгууллагаас цалин авдаг энэ ажил албан тушаал гэж ойлгогдож. За энэ дээр бол бас өмнөх улсын хурлын тухай хууль дээр төрийн бус байгууллагын сонгуульд ажил хийдэг байж болохоор зохицуулалт бол явсаар ирсэн. Тэгээ энэ хугацаанд бол үндсэндээ үндсэн хуулийг тогтоолж ямар нэгэн санал гомдол маргаан үндсэн хуулийн цэцтер бас үүсэж байгааг тэгээ тэмдэглэх зүйтэй. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд 29 3-аар улсын хурлын гишүүн өргөсөн тангараасаа нэгцэх нь бол эвгүйлэн татах үндэслэл болно гэдгийг бид санаачилж батлсан байна. За энэ бол хүчин төгөл төр цааш та бас хэрэгжнэ.
энэ чухалаа гүшүүн болгоо одоо тус тусдаа тангараа төрийнхөө сүлдэндээ өргөсөн байгаа. Тэгэхээр энэ төрийн бас байгууллага сонгуульд ажил хаших хэсэг асуудал энэ цаана ашиж байгаа хүн болгоныг бас энэ авилга албан тушаалын гэмтрэгт холбогдоод байна гэж үнсэн өрөөсгөл. Ягагтвэл төрийн бас байгууллага бол Монгол улсын төрийн бас байгууллагын тухай хуулиараа үйл ажиллагаа нь зохицуулагдаад явж идэг. Төрийн бас байгууллагын тухай хууль дээр тэр хүмүүс нь одоо заавалжгүй одоо ашиг сонирхлын зөрчил үүсч идэг гэдэг юм ойлголт бол бас байхгүй. Тэр хүмүүсээс тухайн ажил хариуцж байгаа хүмүүсээс нэгдүгээр шалтгаална. Тийм учраас хэрвээ ашиг сонирхлын зөрчил гарах юм бол шууд үндсэн хуулийнхаа дагуу эргүүлэн татдахдаг үндэслэл болно. Өмнө шалгагдаад энэ зарим одоо нөхдүүд хариуцлагагүй улмаас асуудалд орж исэн гэдгээр бас одоо бусд хүмүүсийн ажлах сонгуульд ажил хийх тийм ээ. Энэ нийтийн төлөө, бие тамир спортын төлөө, шинжлэх ухааны төлөө ажиллах энэ архиг нь бас нээлттэй орхон зүйтэй гэж үзэж байгаа. Мэдээж одоо гишүүд одоо зарим одоо үйл ажиллагаагаа энэ үндшин үндсэн хуулийнхаа дагуу таавал хэллээ шүү дээ. Энэ юм нөхцөл байдал бас боддоор үүсдэг шүү гэдэг. Тэр бол яхааргүй юм л дээ. Тийм учраас энийг мэдээд, мэдрээ зарим болоод ийм үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Гэхдээ улсын хурлын тухай хуулиараа одоо энэ эрдэм шинжилгээний ажил болон улс төрийн намын сонгуульд ажил хаших эрхийг нээсэн мөртлөө жишээлбэл тэр чиглэлийн төрийн бас байгууллага сонгуульд ажил хийхийг нэг талаас нь хориглох гээд байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл улс төрийн намуудын дэргэд төрийн бас байгууллагууд байгаад байгаа. Хэдий улс төрийн намын дэргэдхгээ улс төрийн намынхаа хүрээнд үйл ажиллагаа зохицуулагдсан ч гэсэн эрхцээ хүрээнд энэ бол төрийн бас байгууллага статустай учраас энэ чиглэлээр одоо жишээлбэл Монгол Ардын намын хүрээнд, арчсан намын хүрээнд, бус намуудын хүрээнд, залуучуудын, оюутнуудын, эмэгтэйчүүдийн ахмадын байгууллагууд та тэгээ эдгээрийг нь бас улсын хурлын гишүүд удирдах зөвлөлд нь орж ажилладаг. Тэндээ тогтмол мэдээж орон тооны ажлыг хийх нь хуулиар бид хориглоод төрүүлжлүүлэх нь бас зүйтэй гэж ингэж бас үзэж байгаамаа. Тийм учраас энийг бас протоколд таны асуулт, миний хариултыг бас тэмдэглээд цаашдаа хуулийн хэрэгжилтээр нь энэ шинээр байгуулагдсан ёс зүйн хариуцлагын сахилах хариуцлагын байнгын хооронд бас хяналтаа тавиад ингээд бас явах боломжтой гэж ингэж үзэж байгаа. Шинээр байгуулагдсан ёс зүйн хороо гишүүний хориглох үйл ажиллагаа ёс зүйн 4-ийн дагуу угаасаа сайн нийлж байгаа асуудлууд зохицуулаад тэр чиглэлээр энэ хоёр гишүүн бас байнгын хооронд орж ажиллаж чиглэлийн хамаатай ажил бол сайн байна. За одоо шатар болон ярднаас эхэлж